Түрэгний болон галын тэрэг дуудын гэтэл гэр хорооллын хамгийн мухар гудамжинд амьдардаг хаягийн тодорхойгүй хашааг нь хааж барилга барьсан гэд гэр хорооллын иргэдэд асуудал зөндөө бий. Энэ асуудлыг цэгцлэхээр аль 5 жилийн өмнөөс болцох цэг гээчийг байгуулахар ярсны дүнд өнгөрсөн оноос хэрэгжиж эхэлсэн. Гэхдээ өнөөдрийн байдлаар дүнгийн 16 хооронд л болцох цэгийг байгуулад байна. Чухамдаа хаягжил тодорхойгүй аль 103 102 дуудлага өглөө гэхэд өөрт хамгийн ойр байрлах болцох цэгээ заагаад өгөхөд хангалттай юм. Ингэсэн тохиолдолд гэрээг нь хааж цаг алдахгүй байх давуу тал гэвч өнөөдрийн байдлаар болцох цэг нэмж байгуулах ажил зогсжээ. Зүгээр яг энэ жилийн хувьд бол ахиж яг загчийн ажлын ааламны одоо шумаар шинээр бол энэ ажил хийхдэггүй. Өөрөсөө хийхдэггүй. Хөрөнгө мөнгө нь бол төлөвлөлттэйг байна. За яг энэ одоо чиглэлээр бол эрүүл мэндийн газраас бол энэ чиглэлээр бас тодорхой хэмжээний ажил хийхтэнэ. Нийслэл 16 байгаа гих болцох цэгт Азийн сангаас 41.4 сая төгрөг, нийслэлийн хөрөнгөөс 68.8 сая төгрөгийг зарцуулсан, нэгэнт багагүй хөрөнгө зарцуулах хийж буй энэ ажлын үр дүн нь эцэндээ хүрч чадж байгаа юу? Зориултаар адна ашиглаж байгаа эсхийг үзэхээр чиглэлтэй дүргийг зорьлоо. Ард иргэдийн хувьд яг энийг ер нь учир зориултын ер нь ойлгож байгаа болов уу? Яаж таниулсан юм бэ? Учир зориултын нь ойлгож байгаа. Тий. Яг энд одоо нөгөө манай энэ дээш их уулаад өндөрлөлтөө хамт өвөл бол машин гарахгүй тийм ээ олохгүй хаягчлж жоохон таар учраас хаяг олохгүй төрөгний тэрэг хаана нэг юм бэ гэдэг хороороо цусдаг. Тэгээ яг ингээд болцох цаг гээд нэгтдэр байдгаад энэ дэр хүнээ дуудаад төрөгнийхөө тэрэг дуудаад та нар өөрсдөө ингээд хүнээ аваа яваа гэдэг ингэж байтлаар 16 цаг маань бол тодорхой хэмжээгээр яг хотын дүүргэдэл цөөхөн байгаа шүү дээ. Энэ бол шаарлаг бол яг зөвөрлөлтөөр нэшлэн цөөхөн шаарлаг л хангахгүй. Нэгэн төл иргэдийн эрүүл мэндийн аюулгүй байдлын төлөө энэ хөрөнгө гарган төгчүүлсэн болцох цэгийг зориултаар ашиглахын тулд иргэдэд нэн тэргүнд мэдээлэл хүргэх шаардлагатай. Суртал ухуулгыг иргэдэд хангалттай хүргэсэн хэмээ хорооноос хэлж байна. Харин иргэд ийм зүйлийг ярьлаа. Би бол мэдээллийн талаар бол сонсоогүй, яг ямар зориулт байгааг нь сайн мэдэхгүй л байна. Юу хийх гэж байгаа юм гэсэн чинь их л гоё юм болгоноод дулаар хорл гэдэг чинь тэгэл одоо мэдхгүй юу юм. Энэ бол одоогор бол нэг сайхан архны орон л ба шүү дээ. Харин тий архичин цуглаал сандал ширээн дээр нунтал идэж уугаал тэгэл байх юм шүү дээ. Хэцүү нь хэцүүлээ. Жохон юм хамгаалттай байхгүй бол болмооргүй царайт. Энэ бол зориулт нь бол их зүв юм аа. Тий зориулт нь бол зүв. Хамгаалттай баймаар юм. Жишээлбэл энд Чингэлтэй дүүргийн 16 дугаар хороонд байрлах болцох цэг харагдчихээн. Энд бол ерөөхдөө зориултын хувьд яг ямар учиртай гэдгийг иргэдээс асуухад бол тодорхой юм мэдэхгүй байна. Бидэнд бол хорооноос болоод дүүргээс ямар нэг мэдээллийг өгөөгүй. Ингээд харж байхад бол яг одоогийн байдлаар ерөөхдөө зориултаар ашиглаж байгаа эсхийг бол иргэдийн зүгээс тодорхой мэдээллийг өгч чадахгүй байна. Бид бол мэдэхгүй харахад бол яг зориултаараа ашиглах юм бол үнэхээр зөв зөвтэй юм аа. Төрөгний болоод галын машин тухайн айлыг хаягжлахгүйгээс болоод олохгүй бол энд ингээ уулцна гэдэг бол маш хэрэгтэй зүйл ээ. Данч хамгийн гол нь үнэхээр төрөгний тэрэг болоод галын машин явхад энд ингээд уулзах байдлаар тэгж зохион байгуулагдвал үнэхээр зүгээр байна. Хамгийн гол нь хамгаалалт маш хэрэгтэй байна. Түүнээс биш уг нь зориулт нь бол маш зүгээр юм байна. Бид бол энэ талаар огт мэдээлгүй байгаа гэсэн зүйлийг ярьж байна. Энэ мэдчлэн нийслэлийн гэр хорооллолд баригдсан нийслэлийн хөрөнгөөс 68.8 сая төгрөгийг зарцуулах хийсэн болцох цэг бол зоригтой хүрч иргэдэд үйлчлэл чадчихэв нү гэдгээр нас эргэлзээтэй харагдаж байна.